Хурлын дарга ирхэн гүшүүдээ. Монгол Улсын хурлын тухай хуулийн 8-р зүйлийн 8.1-7 дахь цаалт 26-р зүйлийн 26-гийн 4-р хэсэг Монгол Улсын хурлын чуулганы хуралдааны 1-р тухай хуулийн 27-р зүйлийн 27-гийн 1, 27-гийн 2 дахь заасныг тус тус үндэслэн байнгын хорооны даргаийг сонгох тухай асуудлыг төрийн байгуулалтын байнгын хороо 2023 оны 3-р сарын 24 өдрийн хуралдаанаар хэлэлцээд дараах санал дүгнэлтийг таа бүхэн танилцуулж байна. Төрийн байгуулалтын байнгын хорооны хуралдаанд Улсын хурлын гишүүн, Улсын хурлдах Монгол Ардын намын бүлгийн дарга тогтсөрөн Монгол Улсын хурлын тухай хуулийн 26-р зүйлийн 26-гийн 4-р хэсэгт байнгын хорооны даргаийг Улсын хурлд сонгогдсон ажилсан дуршлагыг нь харгалзсан тухайн байнгын хорооны гишүүддээс сонгох бөгөөд түүнийг улилруулан сонгож болно гэсэн заасны дагуу төрийн байгуулалтын байнгын хорооны даргад Нямагийн их хурлыг сонгох асуудлыг хилцүүллээ. Улсын хурлын гишүүн Нямагийн их хурлд нь 1964-74 он Төв аймгийн 100 мот хотын 10 жилийн сургууль, 74-79 он зөвлөлт холбоот улсын Москва хотын хэвлэлийн дээд сургууль, 1980-90 он Тогмдын дор чанд гишүүн Москва хотын амын дээд үг сонсөө. 1996 онд Австралийн холбооны улсын Сиднейг сургуулийн магистратур тус суралц төгссөн бөгөөд инженер эдийн засгийн мэрэгчлэлтэй төрийн бодлогын магистр зэрэгтэй. Энэ их холд нь 1979-80 онд соёлын яамны хэвлэлийн редакцэд эдийн засагч, 80-86 онд соёлын яамны төлөвлөгөө эдийн засгийн хэлтэст мэрэгчлэлтэн ахлах мэрэгчлэлтэн, 86-89 онд улсын хэвлэлийн комитетийн оролцогч дарга, 90-93 онд улсын Монгол хэвлэл нэгтгэлийн ерөнхий захирал, Монгол хэвлэл компаний захирал, 1993-95 онд Монгол Улсын шадар сайдын зөвлөх, 1997-2000 онд Монгол Улсын ерөнхийлөгчийн томгийн газарт мэдээлэл харилцааны албаны дарга, 2000 оноос Улсын хурлын гишүүн, 2001-2004 онд Олон Улсын парламенттай холбооны гүйцэтгэх зөвлөлийн гишүүн, нийт ерөнхийлөгч, 2006-07 онд Монгол Улсын засгийн газрын гишүүн гадаад хэргийн сайд, 2007-2008 онд Монгол Улсын засгийн газрын гишүүн Монгол Улсын сайд засгийн газар хэрэглэх газрын дарга, 2008-12 онд Улсын хурлын дэд дарга, 2012-13 онд Улсын хурлдах Монгол Ардын намын бүлгийн дарга, 2016-17 онд Төрийн байгуулалтын байнгын хорооны дарга, 2017-2020 онд засгийн газрын гишүүн батлан хамгаалахын сайд, 2020 оноос Улсын хурлын гишүүний халдшгүй байдлын дэд хороноор ажилласан туршлагатай байна. Төрийн байгуулалтын байнгын хорооны дарга Улсын хурлын гишүүн Нямагийн хурлыг сонгохоор нэр дэвшүүлснийг байнгын хорооны хурлдаанд оролцсон байнгын хорооны гишүүд санал нэгтэйгээр дэмжсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ байнгын хорооны даргаыг сонгох тухай асуудлыг хилцсэн талаарх төрийн байгуулалтын байнгын хорооны санал дүгнэлтийг хилцсэн шийдвэрлэж улсын хурлын тогтоолын төсөлийг баталчихыг таахгүй хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.